Adını duruyorsun. Яагаад нурмаагаа сочгоо? Гэрээ санаад байгаа биш үстэ. Нэг. Тэр яах вэ? Ахны юу авчирсныг хардаа. Хөө. Оо, хоорой дэнтэй. Манай галах зүүхэ тэр дээ. Олоод ирнэ гэсэн бол олоод ирж штэ. Нөгөө их бууны ангийн өндөр хамартаа тойлоод хэдэн монгол үг зааж өгсөн чи баярлаад чи ихтэй. Ноо баахан талхтаа авсаар дайлаад. Тэгээ энийг өгсөн. Энэ хэдэн толгод дундад олдохгүй ч бай. Шага. Та тойлж явах та. Монголоор ярьсан юм уу? Оросоор ойлголцсон юм уу? Тэр яах вэ? Тулга. Нааш. Аа. Ахта чиний захиа дуудаад хариуг нь бичээд өгөөч. Биш. Энэ. Энэ захиас тэгээ таних юм уу? Эсвэл бас л өөр нэр захиа юм уу? Манай морь тарооны ташаагийн захиа. Саяны тулалдаанд хүн шархаж. Манай нутгийн дүү байгаа шүү дээ. Ядаж уншиж амжаагүй захааг нь дуудаж өгөөд ихнэрт нь хариуг нь биччихвэл ерөөний сэтгэл гэдэг чинь цэлмэл явчих шүү дээ. Аюул цаадах чинь энэ муу шарах юу юм бэ гэд босоод ирж мэтэлгүй шүү. За тэлэлгүй. Дүүгээ баярлуулах гэсэн. Дуудах байхаа. Харин захаа дуудаж гисэн тулгаад үдэ бол энэ харамдаага биелгэлч шүү аа. Бай. Ирээ. Аул да. За. Амархан сайн байна уу та? Цаг наашилж, нутгийн гол шамдал нүүдлийн шууд ирээд дэлгэр цагийн жаргалыг зүгнөх шиг гангар гонгор чуулсан сайхан цаг хайс үе. Бид сайн байгаа. Бид өөр өөрсдийн үүрэгт ажлыг маш сайн гүйцэтгэж байна. Thank you.
жил хангаад ихээл дуусч сайхан юм болж байна. Юу мэд хүүхдүүд маань энэ хар халуун балга усчгүй хичүүдэж байгаа хаад. Гомд юм уу дэлдэл шарман бүр үзэгдсэнгүй. Хар нэгтүү дарагдаан загнуулаад явсан. Тэр нэг юм болсон дгаа. Итгэн сэрэгэд мордуул гэж юмдээ ишэллээ. Энэ хитэн ялах хүүхдийг харахаар сэтгэл зовоод ах юм өө. Нуруугаа төрчихсэн амраагаад явагдээ л гэж бодсон юм шүү дээ үгүй мэн. Заад, ишэллээ. Шаадгаа ол чавчраад байсан хүү иргэнэ. Хүү яа. Яг ясаа минь, яг ясаа минь. Гүйч, учиг шингэж дуусч байхад ирдэг ямар учигтай юм бэ? Хилээд яах вэ? Хилээд яах. Миний муу шар хүрээд гэрдэг байж. За, сайн сууж байна юм бэ? Сайн. За, миний хүү сайн явж ирв. Оо, сайн явж ирлээ. За. Хорд ирэхгүй яагаад вэ? Хоёр хүүхэд шиг өөр санаатай байна. Яа. Даргын тушаалаар ирсэн. Аа. За. Туслах зардал гарахгүй юм шиг байна. Юу хаалаа. Эмэ. Ашиг. Аа, шоу мэ. Нөгөө. Дээр ирсэн. Нөгөө өндөр дарга байна шүү дээ. Аа. Та хоёрыг маргаан шихэд нүүсэн байгаарэ гэж тушаасан. За. Яасан бэ? Тушаалыг биелүүлнэ. Харин агтаар сэлэх зардал гүнүүхэндээ. За, миний хүүхдүүд танд би юм бодож байгаараа да тэгнэ. Алуу минь хөхөлөөч алуу. Эмэн дүүтэй байж байж байж. Юу вэ? За. Алуу минь хөмөө. Яг нэг юм. Сайн сууж гараа. Аа сайн. Чөкхөнтэй энэ чинь. Одоо дайнд явж байгаа Баатар Ильшээ араас харна ойрос. Уусгах юм дээ энэ чинь. За миний хүү. Имээ ойд санаад олсны хэрэггүй. За. Имээ хүн та нарыга төрсөн үрээс ялгаалгүй бурхан залбирцсан да. За баяртай. Сайн яваарэ. Чи. Хуй. Сайн яваарэ миний хүү. Дозган тайсан цэргэрч шүү,
Оған дозады қайтшын бәхо Тархан өрмеді мен қамы қадым бос Дайяр өрмеді мен өмі болын жоқсы Атат сәсіні өмді жындарсан Әнді нұқы демейін өсі жауна
Түүчин тэмээ наасаа хүндэ. Аа маа гурван тал хайж үзлээ. Яваа. Эй хари. Маншми. Уу сайтер. Залуу чанжиний үг хэлж байгааг Кристин. Жавхартай хиймэрлэг байна. Аа. Эх. Чагсаад энэ төрөг бах та. За яваа юу. Чанжин болно гэдэг бол юм биш лээ. Та Монголчууд энийг ашигтай билгээс амны билэг гэдэг эд юм үнэг үгээд ээ. Хөш. Таа дотомог сагшихгүй машин төрх ихийн оронд бүдээ жанжин энэ төргээл дуудалтаа. Тэг юм бол би таны генерал болох шүү. Төө ч ото өвгөн хүнээр тоглох нь маш чинь. Над галаа өрд. За хөлийн хурдхан даргуулахгүй бол нөгөө хоолын бүрэ дуурах цаг нь. Аа. Ээ. Маш мэн. Ажа. Намаг төсөөд болох. Я. Оо. Я. Дээжээ дуусгачаад энэ буусаа уртсарбатай самбуурануудын сарвагын талцчихад байна шүү. Тэгмэл дээ. Их хорныхоо төлөө. Нөгөрөн та таны шалаар дислэг цаг мэрэгэн буус ирлээ. Нөхдөө, дайсны мэрэгэн буусыг утгах тушаал ирсний дагуу манай дивизийн шилдэг хоёр мэрэгэн буус энэ даалгавар гүйцэтгүүлэхээр илгээгдэж байна. Аль бол богино хугацаанд устгах шаардлагатай. Асуух зүйл байна уу? Үгүй. Амжилт хүсье. Явж болно. Хөөсөө.
дарга. Дарга. 9 цаг дээр байна. Малгайгаа бууныхаа үзүүрт хийгээд дэш хөрг. Мэдлээ. Илгээс тааш битгий болгоо. Мэдлээ. Доошо. Ари. А шүргэд өнгөрөх шиг боллоо. Гайгүй. Хиндэхол асан гал шиг дүрлэн дараад морин цэргийн тэргу магнай Монгол эрийн царгийн байху Байнижидийн утаасад шин Сэмбин мөргөн дэр хүлж явсан Табайсан сэлэмний хоргон гэд бо Гандар уатар дачин батро Адгэн зинхэр тамсхийн хэцгаар Алхийн голдийн домогт манхан Харийн дайсны өвдгийг шичрүүлж Хайртай орна хамгаан зохтон Байны жидийн утаасад шин Сэмбэг нөмөргөө дэр бүлж явсан Бабайсан сэлэмний хоргон гэд бо Андру атыр дачым батыро. Ялстын сэлмэг өдрөөр Дайцтай сүмшиг нөхтөө дурсаад Шонхрын хардстай нүднээсээ Согдон нөлем сонгад тостоон Байны жидийн утаасад шин Сэмбэн өргөө дэр хүлж явсан Бабайцын сэлмний хоргон гэд Андар уатар дачин батро Дайны жидийн утаасад шин Сэмэг нөмөргөө дэр бүлж явсан Бабайсан сэлэмний хоргон гэд ба Андар уатар дачин батро Андар уатар дачин батро Манаха, күйөөмө сайны шүү. Дандар баатрын халагмар, эгмэн дээрээ бүр одоо ийм том шархтсан мөртлөө. Шархан ерөөсөө эд шидийн юм шиг дорхоноо хитэрч. Эдтэн үү тэнгэрлэг хүлэгтэй. Миний мэдхийн лав дөрөв удаагийн толгоонд айхтар шархтсан гэдэг. Баатрын амийг мөн ч олон удаа аварсан эрдэн дээ. Та одоо энэ Дандар баатрын халагмарыг Тэнгэрийн хүлэгшгэл магтах юм аа. Үний чинь. Уугд бол Цэргийн ахтнаас шилэгдээд үлдсэн морь дундаа сонгож авсан гэдэг нь ш. Тэгсэн гисэн. Тэ одоо Баатар энэ сайн ахтчна яагаад шилж авсан юм бол та? Миний сайн ахтсан гэж ямар юм байх вэ? Гэхдээ алаг мөр харахад номхон хаши юм шиг өртлөө. Яг тоолдоонд орохдоо яадаг гэж.
Эй, хиймэр жахаа цаг толмоо гэж бүр үнхээр гайхамшигт ш үтэй. Яаж ч гэвэл ватер ирийн хүлэг болсон сайхан амт надаа. Би тажгүй юу? Үгүй. Нөгөө хэд чи гэж чи. Тэнд тэр хаа хэрэлж юм. Оо тийм ш. Эдний явчихсан тос. Өндөр хэрэг бүр босгоод ирсэн ш. Та юу ийг гэж мэдэхгүй асуугаад үзээч. Айгүй бол манай сартай хөрөнгөний өвдөгний гүн шархан төрөх юм бол босоод ирнэ дээ. Гүн одоо их юм яа. Ачаас. Амт их тасаад байна шүү дээ. Сайн байна уу? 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 Здравствуйте. Манай. Бадны хөл мөс сайхан идэвсэн байгаа биз? Биш өнөөх тас үйдэн шүү дээ. Өндөрхөрийн хөлөнд үргэсэн тас. Аа, бүс та. Аа. Та. Өнөө таснасаа байв үү гэж. Үс. Оо, оо, оо. Оо, за. Баярлаа. Оо. Оо, за, баярлаа. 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 За, баярлаа. За, баярлаа. Спасибо вам. Баярлаа. Ушу. Хатхын биш үү? А? Буруу ойлголцсон биш үү? Буруу ойлголцсон биш үү?
Границе тут чихает мора, край суровый и сильная пья. По высоки берегова мора, часовые ровни не стоят. По высоки берегова мора, часовые ровни не стоят. Там врагов за сон поставлен прочный, там стоит отважный силен. У границы видать невосточной броневой ударный батальон. У границы видать невосточной броневой ударный батальон. Там живут и песни в том порока, девчина крепкою семьей, три танкиста, три веселых друга, экипаж машины боевой, три танкиста, три веселых друга, экипаж машины боевой. Сонсож байна уу?
шуурх сонсож байна. Мэдээг дасгалсан уу? Манай бодлогыг хэлсэн юм байна. Бүр урандаад морьт ивэлсэн тагнуулын салаа амьд хэл олдсож ирсэн. Бүр урандаад бидний ивэлснээр дайсны гол хүч тэдний дагуу төлөвч байна. Энэ олдсон хойш дээр нь барь бичих. Марцаа мэн. Amen.
чи намайг дахиад очиочлоо. Яасан юм? Биш ч юм уу даа юу? Миний зүрх хөдлөж байгаа. Зүрх чинь зүрхний байх үү? Аа, баа чадхнаа зүрхний юм байх. Тасч чадахгүй нь. Тэгвэл миний зүрхний чиний энэ гараа байх гэж байна. Өнөөдрийн тулааны дараа хариуга авчих. Thank you.
Тавхтаа. Бид тест хийхээ шүү. Бид удахгүй. Нимхтэй чирнэ. Тэр остол. Хумаа гамцаа. Битлээ. Мэг тэнгэрэн ширтэн хэвцээ Сэргэрсэн халуун аймиг Толиго бүхэндэн шингэж үлдээсэн Үнний урсагал халахын ол Thank you.
Bye.